та бүхэндээ өрөө мэндийг хүргэе. Дэлхийн монголчуудын эмжил радио 88.3-оос 7-ний даваас баасан гарагийн 19:20 минутаас таны амралт хүлээцэг зориул явуулдаг үзэл бодлон цэгцтэй үг ярээн оновчтой оройтой 225 нэвтрүүлгийн 2024 оны 8 сарын 26-ны даваа гарагийн дугаар шууд төрхөд бэлэн болоод байна. За студид хөтлөгчөөр ундрах болон амийн арилгагчаар төвшин нар ажиллаж байна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Чиренава болон Калиоп брэнд мөн ОП-тэй байхад окей. Өрөө мэндийг хүргэе. Өрөө мэндийг хүргэе. Эхнийштэй тавтай морил. За гайхчиж магадгүй маань сонсогчд те яагаад ундрах сууж байгаа юм бэ гэж бодож байл. Манай чанцаа эрүүл мэндийн асуудалтай байгаа. Хоолоо нүгдсэн. Тэгээд ерөөсөө ярь чадахгүй байгаа учраас энэ 7 өдрийн туршид ер нь 5 хоног ундрах маань надтай хамтран хөтлөөд чанцаагийн бүх хөтлөдөг нэвтрүүлгээр хамтран орох юм шүү гэж хэлж ирэв. Бүх биш шүү, бүх биш. Одоо надтай нөгөө чанцаа битэр хөтлөдөг нэвтрүүлэг хийхээр хөтлөдөг те. Йоо яг солонгийн орон дээр ярах гэж. А солонгийн орон дээр нь би өөрөө орчих юм аа. Тий. Тэгээд чанцаатаа бас хурдан идгээд хурдан ирээрээ гэдэг алимдуулаад бас хэлнэ. За өнөөдөр даваа гараг амралтын өдрүүдэд та бүхэн манай тогтой сайхан өнгөрүүлсэн үү? Даваа гараг дүрм өөрчлөгдсөн. За яаж өөрчлөгдсөн гэдэг нь актер өөрчлөгдөөгүй. Өмнө нь бол хоёр хөтлөгч одоо сонсогчдоор үг таалгадаг байсан бол одоо эсрэгээр хоёр багтаа хуваагаад сонсогч хоёр хөтлөгчөөр үг таалгадаг болсон байгаа. Бид хоёроор таалга. Тийм, бид хоёроор эсрэг эсрэг багтаа ингээд үг таалгаад. Биш өөр өөр ихэнх багтаа ингээд үг таалгаад явах юм. За тэгээ багтаа оноо авч өгөхийн тулд манайхаа шашин ерөөсөө оруулдаггүй, уус төр оруулдаггүй. Дээрээс нь хүний нэр ерөөсөө таалгадаггүй шүү гэдгийг хэлээ. Тэгээ газ газ мангар хурдаа ингээд тааж болохоор үгнүүд таалгаарэ гэж хүсье. За тийм. За фэри шот 777-38-83-77-88 гоч дугаарууд таны өмнө лдтэй. Хамгийн ихний сонсогч өнөөдөр нэгд өдөр манай багийн гişүү. Үлж орч ирдэг. За. Ано? Байно. Байно. Араминд. Араминд чирив. Чири. За чири. За чири амигийн багт орж ирсэн юм. Багтаа нэр өгөөрэй. Байно чири? Байно. Багтаа нэр өгөөрэй бодож гинэ. Аа. За. Нэрээ бодож байгаа юм уу? Тэ. За. За, намрын өдөр шар өдрөө ирэх гэж дөө. Намрын шар өдрөө дөө. Ягаад ногоон байж болохгүй яа? Шаргалцсан шаар. Шаргал байж та. Хизээ намар бараан байсан гэж. За, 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 шар болё, болё, болё. За, дөрмөө мэдчихэж штэ, тэ. За, хизээрээ тайлбарлахгүй л одоо юм юм матдаг болсон шүү. А, тэгсэн үү? Насних штэ ирдөө. Ингэн өмнө нь нөгөө хөтлөгч үг таалгадаг байсан бол эсрэгээрээ сонсогч үг таалгадаг гэсэн хөтлөгчдөр. Гэвь. Тийм. Надаар одоо 3 үг таалган. Гэтэ амархан заяо. Би нөгөө үг ингээд тайлбарлал юу гэсэн үг вэ гэж яриад асуугаад байдаг гэсэн штэ. Энэ юу вэ гэж. Яг тэрэн шиг эсрэгээр нь надаар 3 үг таалган. Аа, онсог моншог штэ тустаар таалгаж ятсан штэ. Онсог гүү штэ. Үг таалган. Нэг үг. Заавал үг юм уу? Тийм, заавал ганц л үг. Яг бид нар өмнө ганц ганц үгийг л таалгадаг байсан шүү дээ. Тэр шиг. Тэр нь эсрэгээрээ л иргэсэн. Онсог мазгаш шүү, онсогч маргааш. Дүрм нь өөрчлөгдөөгүй. Үг таалганаа. Тийм, тэр чинь секундэрдээ асуудал байна даа. Гэхдээ юу гэх юм бэ? Амтан таалгадаг ч юм уу? Юу гэдгийг харагдж байгаа юм аа таалган л гэсэн үг байхгүй юу? Аа, за, за. За. Тэгээд энэ амтнаа өгч өнсгөл авчихгүй юм шигтэй юу? Тэгээ энэ сайхан тайлбарлаж өгөө би таана тэрийг. За, за. Тэгэж хоёлоо оноо авах ёстой шүү дээ. Нэг баг учраас. За билэн үү? Амжилт. За. За. За таалгаарай. За. За. Аа. Хэлээрэй. Яваарай. Гадартаа шалтгас юу вэ? Тарваг. Аа. Мөн биш үү? За. Чи ойлсог бай. Ойлсог бай. Ойлсог бай. А бүр амархан бол. Оо, за за за. Үг харж байгаа юм аа таалгахгүй яа. Юу ч хамаагүй үг таалга. Хэцүү. За, тэгэл. Монголд хамгийн олон орон салбартаа эми үйлдвэр юу? Эми үйлдвэр юм аас? Аа, цаа цаа. Муу юм уу? Дахиад нэг мэдгүй. Муу муу. Маш их хэрэг. Оо, ахиад нэг. Ахиад нэг. Нин. Асуу салбар дэлгэртэй. Дуусчихсан. Минут чинь дуусчихлаа. Улаан туг гэж хари ястаа энд мөн зүүн гэж хэрүүлж байгаа хооронд дараагийнхаа үгийг шууд хаалга хэрэгтэй шүү. Үчээр гоё юм биш. Төрүүлж байгаа тэгээ цаг яваад байгаа тийм. Эсрэг багаас дайралт ирж байна. Тийм, гинэн мэн хөөрхөн байна таа. За баярлалаа. Хоёр хоног авчлаа гэхдээ баярлалаа. За, гурав авах байсан. Нэг авчлаа. Тийм шүү дээ. Ариг сайхан өнгөрүүлээрэй. За баярлалаа. Таарч таньжтэй. За баярлалаа. Манай нөгөө хяасан гэсэн бэ? Танаа нөгөөхөө нөгөөхийн хоолон таг болсон. Оо хөөр химнэ. Имчилж байгаа. Бахраад байна. Имчилж байгаа. Тийм, имчилж байгаа. Аа. Тийм тий. За. За. Одоо ингэгээр ажилдаа орно. За, таньж. За баярлалаа. За баярлалаа. Зие. Зие дараагийн шар өдрүүд ээ. Аха. Байна уу? Байна уу? Бааха. Радио хандраарай. За. За. Арайч байж байгаа. Арай минь түргий баг. Арай минь. Арай минь дэ. За баах.
Ундрахын багт орж ирсэн. Нэр үгэн. За. Багтаа нэр үгэн. Нэр үгэн үү? Тий. Аа. За, одоо юу нэр? Оо. Гой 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 нэр өгдөг дөө. Аа. Тий, гой гой нэр өгдөг дөө. Ямар цэцгээ? Алтан зулц. Алтан зулц цэцэг. Оо, гой нэр. За, дүрмээ мэдчихэж байгаа тий аха. Аа, сая ойлгож явлаа тий. Та үг таалгана ундрахаар. За, баа амархан, амархан, амархан үг таалгана. Билэн аха. За, за билэн. Зэрлэг ямаг. Аргал. Янгэр. Уу, нөгөө төгс. Ухан. Бич бич гэрэ. Аргал ухан чи зэрлэг. Бэжи. Яг санаа ар. Сая дунд нь хилцсэн штэ. Аргал янгэр яа. Янгэр. Аа, янгэр тий. Аа, за. Фу. За, дараагийн. Гарыг өөрөөр. Гарыг өөрөөр. Мутар. Аа, тий. За. Одоо нэг хаа. Аа. Хамиг. Амиг өөрөөр юу гэх вэ гэхэд хамаахаа. Амиг уу. Амиг юу гэдгийг хаа өөрөөр. Аа. Амиг юу гэдгийг өөрөөр. Уруус. Аа, уруус. За, за тийм ээ тэн тээ. Тийм бай, бас болох юм. 2 оноо та бас болж гин. 2 оноо авчлаач та хаа. Баярлаа. За, баярлаа хаа. За. Араа сайхан өнгөрүүлээрэ. Бас хөөрхөн амжлаа амжлаа. Амжчлаа тий. Ямар ч гэсэн хоцрохгүй нэг тий чанцагийнхаа багийг алдчихгүй тул тий. За, дараагийнх нь зөвлөн. Байна уу? Байна. Байна дараа минь. Дараа минь. Дараа минь. Хинээ. Сайн талбагцсан бэ? Таё. Таё. Үйс энэ уу таё? Ойр талбагтааг юм байна. Таё. За, таё хэдэн настай? Таё ч ихтэй лээ. 12. Одоо 9-тэй. Тин жоохон маа тач. Жоохон. 9-тэй. За, гоё амарсан уу таё? Одоо хичээл нь орлоо да тий. Бэлтгэлүүдээ хангацсан уу? Хангацсан. Аа, мондөг штэ. За, таё ами хичээхэн багт орсон. За. За, чи надаар 3 үг таалгаа шүү. За. За. Амархан гурав таалгаараа за. Минд гоё орчин үеийн кино хүүхдийн киноны багт уу. Уу шүү. За ёо. Чи надад тайлбарлаж өгөө би таах юм за. Намаа хин гэдэг вэ? Оо, би секундэ дарааг байсан. Та ёо гэдэг. Зүг мундаг. Ухаан тата. Одоо араас нахи хоёрыг кана ээж авъя гэнэ. Би хэдэн настай вэ? 9 настай. Аа, болооч тий. За. Одоо нёгийг та ёо. Тэнд нэр хин гэдэг вэ? Аль нэрний жинхэнэ нэр нь вэ? Тэй. Жинхэнэ нэрийн томглог гэдэг хөтлөгч Ами. Аа, чи яста мундаг. Яста мундаг. Ухаан гэлээ таа юу? Хөө, хойло 3 он авчлаа штт. За, сайн байна, сайн байна, сайн байна. Хөөхөн штт. За, баярлаа. Таа юу? За. Ариг сайхан өнгөрүүлээрэ. За. За. Айгаа урд сэтгэж байгаа сте. Нас нэрээ хэлэнгүй те. Та юу гингэнэ? Хизээ юу сүрчвэ? 8-тай байсан үед те. Гэхдээ сая тэгэл дундуур нь л хөрсөг өдрөн л болчихгүй юу да. Тэгэл юу сүрчлээ. Тийм те. За, эфири шууд 77 78 83 77 88 30 дугаарууд таны өмнө нэлдтэй байна. Дараагийн гişүү. Бана. Оо бана. Арамд. За, хэмблэ. Арамд. За, буянтхоо. Аа, Сөхбаатар байна, Сөхбаатар байна. Аа, тий, буянтхоо байна, Сөхбаатар сонсож байна уу? Сөхбаатар сонсож байна. Өөрөө ханах үлээ. 19. Буянтхоо байна. За, буянтхоо амжихын багт орсон. Аа, юу, алтан зулддаг гэдэг багт орсон. Одоо ингээ буянтхоо. За. Буянтхоо алтан зул боллоо. За, үгүй таалах. Амжилт хүсээд. За, минутай болох уу? Оо, шууд үү, за, амархан. За, юу л яа, гэлцэл та тийм шүү дээ. Гэлцэл, гэлцэл, бас явсан. Ундраха, би чиний араас жоохон гуугаал гэдэг тэр одоо юу гэлэр хэлж байна? Сайныг. Юу гэ? Сайныг. За, зүв зүв, сайныг, сайныг, сайныг. Хоёлоо биеиндээ сайн болчлоо. Хоёлоо тэгээд тостоод байгаа тоо олтыг юу гэх вэ? Гэрлэх. Гэрлэх сайн байна. Аа, гэрлээ хоёулагийн дундаас нэг одоо юм гарч ирнэ. Хүүхэд юм болов. Мэдээж хүүхэд тийм ээ. Хөөе, бидний ирээдүй цаашаа яаж үргэлжлүүлж вэ? Йой, тэрэн дэге цаашаагаа яаж үргэлжлэх юм аа? Оо, ер нь цаг байсан бол нэлээ үргэлжлэх байлаа. Аа, яа яа. Амьдрал явчлаа. Хүүшээ наа чи бүхэл хөдний хүний нэлээ хэдэн жилийн амьдрал явчлаа шүү дээ. Хоёр хүний. Тий, 30 секундэнд амжууллаа шүү дээ. 30 үстэй тэ секунд. 30 секунд нь араас нь гүн гүйтээ суугаад хүүхэд олчихж байгаа юм уу? Хоо, ёо, ёо.
Стас хэрэглэн юм байна уу? За баярлалаа, гоё шүү. Сайн байна. Баярлалаа, 3 оноо авчлаа. Баярлалаа. За, өрөг сайхан өнгөрүүлээрэ. За, одоогийн байдлаар онгоны үстэ янзын тэнцүү сайхан явж. Өтгийг чинь үү? Аа, наа чинь тэгж байгаа нэг дээр дөрөө орчдөг шүү. Танах хожигддаг те дандаа. Маах дандаа хожигддаг. Хожигддагчлаарэ. Үгүй. За, тэр шиод 77 37 83 77 77 83 дугаарууд таны өмнө ээлжтэй байна. Дараагийн сонсогч байна уу? Байна уу? Байна өрөө минь. Өрөө минь. Өрөө минь. За, хинтэй олбогдсон бай. Сахиусн тэнгэр вэ? Сахиусн тэнгэр. Хоолом молон яг л нэг сахиусн тэнгэр их мөн шүү. Сайхан болоод юм байна. Аа. Сахиусн тэнгэр спикер дээр ярьж байна уу? Үгүй. Үгүй юу. Уцрууга жоохон ойр. Жоохон цаанах юм. За. Оо, оо. Одоо яаж вэ? Одоо орж ирчихэ. Хоё шүү. Аха. За, хамгийн юм багт орж ирсэн. За. Хоёлаа үгүй тань. Надаар үгээд 3 үг таалга мэдчихэ тий. Аа, таалгадаг болсон юм уу? Тий, таалгадаг болсон. Дүрмээ өөрчилсөн. Жохон хэцүүсэн ч болно. Өмнө нь хөтлөгч таалгадаг байсан шүү дээ. За. Тэрийгээ эргүүлээд сонсогч таалгадаг л болсон юм. Аа, тийм юм байна. Тий, тэгэхээр амар амар хөг таалгараа цаа. За. За, хэлнэ үү? За, амжилт. За. За. Юу, үүл болохоор яадаг вэ? Цас ордог. Хүйтэн болдог. Аа, яг юм. Тий, аль аль нь хамаагүй. Цас ордог. За. А бараа орол тэнгэр дуурахаар яадаг үү гэдэг юм аа. Бараа ордог. А яг үнэ аим гэсэн. Яг тийм шүү. Яг тийм шүү. За цэлдэг. За өвөл болохоор Монголд юу аюу хэцүү болдог үлээ. Түгжрэл утаа, утаа халтрага. Яг үнэ утаа. Тийм шүү. Аймаа хэцүү болдог. Аюу хэцүү асуулт асуусан шүү. Тэгсэн. Эсвэл нэр наа чи нэр толгой ажиллагаа ачлаа сая бүр. Өөр юу байна вэ? Би бүр 2 секунд бодлоо сая. 2 секунд. Яадаг лээ сте амар хэцүү үүлгүй болдог лээ гэж сте боо юм болсон. Гурван энэ чи айгүй хэцүү юм байна. Оо, 3 оноо авчлаа хойлоо сэхсэн ингэрээ. За. Баярлаа. Ариг сайхан өнгөрүүлээрэ. Ариг сайхан өнгөрүүлээ. Ариг сайхан өнгөрүүлээрэ. За. За энэ чи харин ингээ унаа аваа явуул жоох эвгүй юм байна. Яс юм. Би хожигдгад байм шиг өдрөм жоох тий. Зүгээр эвлэрээ. Амгасаа хожигддаг доо гэж сууж. Оо за арай. За фэри шот одоо 77 77 38 83 77 77 88 дугаарууд. Таны өмнө нээлттэй байна. Инг чаргал тоогоо гэхдгийг нэ. Саяны хамар сэргэлэн залуу бай. Ундрахтаа маа наваа бүр суучлаа шүү гний амдрахыг маа. Хоёр бүр хүүхдтэй болсон шүү. Оо тий тий. Дундаасаа нэг юм гаргацсан. Нэг юм гаргасан шүү. Тэ чих нэг юм гаргасан. Нэг юм гаргадаг юу вэ гэсэн. За дараагийн сасгач. Гэнэ? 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 За энэ орой минь. Орой минь. Цагийн толбогцсон байна. Тэнгэр. Тэнгэр. Аа. Мөн үү? Тэнгэр. За тэнгэр амжилт. Амжилт. За. Амдрахын багт орсон. Тий, алтан зул цэцэг гэдэг багт орсон. За. Байна уу тэнгэрээ? Хоцорч сонсоод байна уу? Гайгүй юу? Зүгээр нь уу? За. За. За үгээ таалах уу? За. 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 Амжилт. Секунд явсан. Тагараа. Таалгараа. Хотоор за хотоор дүүрэн байгаа хэдэн мянгаараа байгаа синхэр өнгөтэй тээврийг хэрэглэв. Пүүс синхэр өнгөтэй. Автобус пүүс өөр юу юм бэ? Портер. Дээр нь ядгаа. А юу скутер? Скутер. За. Фу. Дараагийн. За дараагийн. Улаанбаатарын 0-ыг шийдсэн сүлжээ дэлгүүр. СИО. Товар шийдэх байсан да. За тэгвэл Улаанбаатар дүүрэн байгаа. Ноо. Энэ Улаанбаатараар дүүрэн байгаал юм таалагддаг юм байна та янз нь. Зөвлөх хүн байна. Би хотоос нэг гардггүй тэгээд. Зөв. Тий. Жохо Улаанбаатар гэдэг нь жохо хурд авчаад тэгээд. Тий. Юби юби гэлээр явчих хэрэгтэй юм болоо. Гэтэ сайн байлаа. 2 удаа авсан шүү манайх. Оо. 2 удаа авсан. Тингэрээ. Баярлаа. Зүгүрээ. Зайрах сайхан өнгөрүүлээрээ. Тий, шууд тасалж гээ. Сайхан өнгөрүүлж байгаа байх гэдэгт би бол итгэж байна. За дараагийн сэлж. Байна уу? Тасарлаа. Аа, тасарчихсан за. Аа. Эфери шоуд 77 77 38 83 77 78 30 дараагийн сонсогч байна уу? Ремен? Байна. Байна, Ремен. Оо, Ремен. Сайн хэм блэ? Ариг бүх ээ. Ариг бүх. Алаглаг, алаглаг өчтэй юм. Оо, гоё штэ манайхаа чи сүртэй сүртэй. За, ариг бүх амиг юм бэ тороод ирлээ. За. Хойлоо өгөө танаа, надаар хөх таалгана. За. Би ямар хөх таалгараа за. Оо юу ч үгүй яах вэ? Баатар аймгийн аймгийн аймаг аймаг руу ороод ирвэл тэгэл юугаач мэдхий байл. Дархуул аймгийн ямиг асуулах вэ? Би дархан л очоог 9 жил болчихсон шүү дээ. Одоо өөр ол айлгүй тий. За билэн үү? За билэн. За. За явж гээ. Яваа асуу. Ада им цэцэг юутэй шууч ямар шүү үлээ? Юу шиг юмтэй? Одоо ада им цэцэг шиг юутэй? Юу тогс тогс.
Аа зөв. Гурав дээр нэг нэмээд хоёрыг асаа. Гурав дээр нэг нэмээд хоёрыг асаа хоёр. Чарах уу юм шиг. Түпс тий. Гурав дээр нэг нэмээд хоёр. Одоо нэгийг, одоо нэгийг. Аа, за юу? Улаанбаатар дүүгний хамгийн том үсгэн юу вэ? Оо. Аа, болооч. Бачааш нэг тоо. Гайла гайд тий. Монгол штий. Ухаантай, ухаантай. За сайн байла, сайн байла. 3 хоног авчлаа. 3 хоног авчлаа штий. Өнөөдрийн хүмүүс чинь дандаа 3 хоног аваад байна шүү дээ. Өгөөд штий. Бүгд чи. За баярлалаа хариг өхөө. За баярлалаа. Хариг сайхан билээрээ. За. За. Ингээл юу наваад аваад явчихдаг юм дөө. Амархан юм байна дөө. Гэтэ ихний түрүүчийн 7 хоногийн нэг төгөөр битээр туршлагагүй тед. Өөртөө юу ч мэддэггүй байл. А өөрсдөө асуусан чинь тий. Асуусан чинь юу ч юугаач мэддэггүй юм бэ гэдгийг мэдэж авсан дараагийн сонсогч. Бано. Аремент. Аремент. Радио холбогдсон. Радио гонтрыг хараа сонсогч. За. За. Хин бэлээ? Чулуун байна. Чулуун. А чулуун анх удаа холбогдож байна уу? Анх удаа холбогдож байна. Тэгж яах шиг байна. Өөртөө хач өгөөрөө. Оо тийм үү. Аа. Юу ч юм яах вэ? Хөвчлөв. За болдгоо баруун хүн гэж байна. Болдгоо баруун хүн манад байгаа шүү. Аа за. Яг бичих. Оо тийм үү. Тий. Тэгвэл болдгоор залуу гэж чи. Өвгний залуу болголоо. Бас болно аа болно. За бордгоо бор залуу. Болдгоо бор залуу. Цэцэг багт орлоо. Юу ч гоё нэртэй баг. Харин зөв амжилт төсөн. Нам таалахгүй тий. Үг таалгана. Гурван үг таалах шүү зэ. Тий, өрсөлдөж байгаа юм чинь айгүй амархан юмнууд асуул гараа за. Айгүй асуу гараа за. За. За, билнэ үү? За, билээ. За, амжилт. За. Явсан, явсан. Секунд нь явж байгаа шүү. За. Усууршаад юу болдгоо лээ тэнгэрт өгдөн. А, уур, утаа, үүл. Утаа. За, үүл. Үүлээс тун юу ордог юм? Бороо. А, бороо их болохоор юу болдгоо лээ? Үер. Аа. Хоостой хоорондоо бор залуу өртэй. Энэ таалагч ингэж гэж. Айгу зөндөө олгож байгаарэ. Наа би секунд яна одоо өөр ярих юм байх үү? Хаагур явчихсан. Тийш тий, каскас ингээд оноо аваад өх хэрэгтэй юм байна да. Хэдэн секунд сая дууссан? 22 байсан уу? 22 секунд дуусчлаа шүү дээ. Аа. Баярлалаа. Баярлалаа. Ариг сайх өнгөрүүлээрэ. За баяртай. За айгуу дайцгүй юм ба штэ. Айгуу дайцгүй. Энэ болдгоо бор ши болдог бор залаа юм шүү. Тийм үү те. Тийм ээ. Энийн гээг юмснаа. Үйг наснаа. За дантраа ажилчид танилцуулаад өргөжлөөлээ. Тэтрүүлийн хамтраа ажилч ар Чиренава болон Клеп брендийг танилцуулъя. За Клеп бренд нь үйлчлүүлэгчтэй 2024 оны хавар болон зуны загваруудаа 70% хямдралтайгаар одоо худалдаалаад бэлэг барьж байгаа юм байна. Мөн сонгогдсон загваруудаас 3 ширхгийг 55,000 төгрөөр худалдаа авах урамшуулал зарлцсан гэж байгаа. Бүх загвараас. Аа яг гоо. Өвчин гэдэг чинь тэн тэн дэх байгаа нь 55% ч юм уу тийм. Яг ингээд одоо тусгай ингээд байдаг шээ тий. Тэндээс нь 3 ширхэг бараад гэрөөсө 55,000 төгрөөр худалдаа авах боломжтой байна. За ингэж ээ би яг энэ Тиранова а за энэ Тиранова Итали улсын брэнд юм ба штэ. Тэгээд 24 оны яг тийм үү. Мэдээгүй юу? Исто мэдээгүй. Тэр одоо мэдчихв. Тэгээд яг 24 оны хавар зууны загваруудаа одоо яг сүүлчийн хямдрал нь зарлагдсан байгаа. Тэгээд дөрөв дээр нэмэх 2 буюу нийтдээ 6 сонгосон бараанаас хамгийн хямд одоо нөгөө яг энэ 6 барааг нь авах юм бол хамгийн хямд 2-ыг нь бэлэг болгоод өгч. Тий. Тэгэхээр нэг жоохон өмтөх шиг 6 багцсан байхад 2 нь бол ороал ирэх нь шүү дээ. Одоо эндээс жишээ нь оймс унтлагны эсвэл дотор хувцсан хувцсан нэтр эжэнсийн өмд өмдгээ юу ч үсэн авна шүү дээ. Тэндээс хамгийн амт 2 нь бэлэг. Яг үнэ. Тий, за Калиоп бол ойлгомжтой орчин үеийн загвартай байдаг. Загварлаг цэвэрхэн дур булам хев маягтай. Тэгээд дээрээс нь шин загварууд нь 2-7 хоног нэг удаа баян шинжлэж идэг учраас загвар нь ингээд баян өөрчлөгдөж идэг өө гэсэн үг. Оо гоё 2-7 хоног шин загвар ирнэ. Яг үнэ. За тэгээд бас нэг давуу тал нь юм байна. 24 цагийн дотор мөнгөн буцаалттай. Тийм одоо таалагдахгүй ч болно шүү дээ. Тэгээд тэгвэл мөнгө авчихна. 72 загварын дотор загвараа сольж болно. Тийм 72 цаг дотор солиулаад авчих боломжтой. Тийм. Тэрхүү дээр би ингээд авсан потолок маань таалагдахгүй ч юм уу. Нэг бол тавцсан тохиолдол байгаа тийм. Адилхан авцсан ч юм уу байгаад ивэл солиулчих болох нэ. 24 цагийн дотор ээ яана би ямар буруу сонголт хийчихвэ гэж бодож байл мөнгөн буцаалттай. Буцаагаад авчих боломжтой байдаг. За тэгээд бас нэг давуу тал нь өмсгөл нь евро сайцтай. Боё том биднэрт тарах. Бид нар ч нөгөө Азад дундаа том бит юм блээ штэ. Яст тунтай. Бас л дайжгүй штэ. Дайжгүй том штэ. Би үнэхээр солонгосоос өөртөө таарах юм олоогүй. Аа. Тийм. Тэнгүүч яг нөгөө нэг юм брендингийн дэлгүүрүүдээс яг Европ стандарттай дэлгүүрүүдээс болоод байгаа нэ. Тэр Азад дундаа болохоор жижиг юм. Чэж мэт жижиг юм блээ штэ. Минэс ч бэк юм блээ. Би тэргээ мэдэж авсан. Үнэхээр таараагүй. За хаанаас авахыг гэхээр худалдаалах газар нь 3-4 дугаар хороолын 8 их дэлгүүр 13 дугаар хороолын 8 олмарт хаан үйлдвэргийн наадам центр усыг дэлгүүр 2 дахь хортноо талдалдагдчих яваа. За тэгээд
Тиранава эсвэл Калиоп гэд нөгөө Facebook ер нь өөрийнхөө сошиал хаяг дээрээс хайгаад гараад ирэх юм биш үү? Чингүүд л гараад ирнэ. Холбогдох утасны дугаар 8098-97 амрах юм байна уу? 8098-97 дугаарлуу холбогдоорой. Баярлалаа хамтраад ажилласан Тиранава болон Калиоп брэнд байлаа. За тийм. За ургэлжлүүлэн дараагийнхаа сонсгчийг авъя. Эфирийн шууд утас 7777-38-3-7777-88-30 дугаараар таны мэдээлэлтэй байна. За одоо танаа багийн хүн орж ирэх юм байна. Намрын шахар өдөр зунгаар алдаад явж өгдөг юм даа гэдэг шиг. Нэг шиг урт өдрүүд санагдаад байдаг шүү дээ. Тэгээ санагддаг уу? Намр чи ер нь тэгээд юм дуусхайг хүлээгээд аягүй өчөж таа биш хэлхийг хүлээгээд тэг. За дараагийн сонсгч байна уу? Рэмэнд. Байна уу? Сайн уу? Сайн уу? Хин бэ? Хану байна. Хану? Тий. Хану хиттэй вэ? Би 10-тай. Оо, юу гэх юм бэ? За, манай Хану ами хичээх юм багт ороод ирлээ. За. За, чи надаар 3 үг таалгана. За. Билэн үү? Хэ? Билэн үү? Билэн. Надаас 3 үг таалгах нь ээжтэй, тийм ээ? Тий. За. За асуугаарай. За цагаан сар ямар гоо хийдэг вэ? Цагаан сараар бууз идэг, ууз тавьдаг, айр уудаг. Төв. Тий. Аль нь? Уул боов тавьдаг бас. Өглөө юу манддаг вэ? Өглөө нар манддаг. Одоо жоохон хэцүү юм асуу да? Одоо нэгийг. Гүй амархан юм кэсэ асуу минийхөө. А? Өрөө болохоор юу гардаг вэ? Сар гардаг, од гардаг. Төв. Аль нь зөв вэ? Бүгдээрээ дөө. Сний хөөрхөн араас нь зөө гэрээ. Баярлалаа. Хойлоо 3 наавлаа. Хануу. За, арай сайхан өнгөрүүлээрэ. Танаас нь дэмжид тусласан аав ээжд нь баярлалаа бас. Тий. Баярлалаа хануу. Баяртай. За. Хөөрхөн хогвээ яасан? Нэрээ бууц. Тэгээ араас нь бууцэд мэрсэн шүү дээ. Харин нэг бууцж. Сайхан уул бов сүутэй цайнт хийгээл тий. Тэгээ бууцаа хажуугаар нь жигүүл. Аа, жигүүлээл. Тэгээл нэг бол бууц жигэн жахтай хажууд нь ууцныхаа махнаас огтлж тавиал. Тасархаа шүү, тэ. Гэтэл яг цагаан сар болохоор бууцнаас өвцөл байдаг л. Тэгтгэл. За, дараа хийсэс өсч байгаа ч бий болчихлоо. Байна уу? Байна. Байна уу минь? Байна минь. Яа энэ толбогцсон бэ? Аа, би чи хачин өөрчлөө тат алгасан тэ. Тат алгасан шүү, тэ. Санж байна бас. Тот хитэн нас тат чи хэдтэй лээ 10 11-тэй 11-тэй за тот дөрмөө мэдэж байгаа те мэдэж байгаа минь дүү амрах юм асуугаар амжилт я ундрах хичээгийн багт орсон билэн үү билээ за за бид нар ус юу дуудаг лээ айганд бид нар хөлөндөө юу өмсдөг лээ гутал оймс за бид нар нүр гараа гуучаад гар хөлөндөө юунд алчдаг лээ гар нүрийн алчуурнд Аа. Оо, юу юм мэндо. Тэгвэл тийжээж байх уу? Стагар таас мөрөлөг байхгүй юу? Дуграагүй юу? Байхгүй ээ. Надад дүнгийн 8 дээр ирж байна. Зоны амралтаа гоё өнгөрөөсөн үү тата? Аа. Ада хичээл нь орлоо да тий. Догтлол яана. Хүүе, даалгавраа хийсэн үү? Даалгавраа хийсэн үү? Даалгавар өгөөгүй. Би нөгөө суугаар ингэ төгссөн болохоор даалгавар өгөө. Аа. Одоо дунд ангир орж байгаа. Аа, тэгэхэр байхгүй юу? Учираас. Аа, манай хурлаа арчлаа гэж бодлоосаа. Тийм бай. За баярлалаа. Амжилт татаа. Баярлалаа. Өөрийнхөө өнгөрлөөрөө. Баярлалаа. За. Айгуу таалагдчихээн. Айгуу таалагдсан. Таалагдсан, таалагдсан. Манай тод тол таалагдсан. Дараагийн сонсогч байна уу? За, манай орой минь. Орой минь. Нүд туруу юу? Так учт. Нүд туруу араас чи манаас чи чимэр биш э чих хамраа бол орж ирлээ ял. Мэдгүй нэг. Энэ хурууны хээгэн томор өчгөө. Нүд хуруу. Ай. Орж ирсэн шүү дээ. За нүд туруудаа амжилт хүсье. Дөрмөө мэдэж байгаа тийх үү? А юу нөгөө хөдөлгчтэй юм таалгана гэдэг аа тий. Тий ам юм байна. Хөдөлгчтэй юм таалга. Одоо л хариугаа авдаг цаг. Тий. Хариугаа аваа. Би яасый? Хамаагүй. Би нүд туруу яагаачгүй. За билнэ. За билээ. За. За. За бид нэр юун дээр унтдаг вэ? Орон дээр, газар гуцсан дээр, бадуушкин дээр. За бид нэр юун дээр суудаг вэ? Сандал дээр, ширээн дээр, юун дээр ширээн. Өрөнд орж байгаа. Бүтэн дээр. Бид нэр юун дээр бидддэг вэ? Би застдаг а 0. Гадаа 0, дотор 0, модон жорлон бидүү одоо юу ядх юм те? Шаазан дээр. За алцсан. Тайвшир алцсан. Бэж болох. А болохгүй бол гадаа ч гэсэн би зэснэ. Хоёр хөл дээр. За. За сайн байна, сайн байна. Зөврийн 0 гэдэг юм бай. Юм юм л байгаа та.
Баярлалаа. Лавра хоногоо авлаа. Сайн байлаа, сайн байлаа. За, хараг сайхан өнгөрүүлээрэй. За. Ингээ хараад исэн чи танаа багаас эхний хүнээс бусад бүгд 3 он авсан минь. Оноо аваагүй хүн ер нь алга. Аха. Тийм. За, жоохон хар пи хар хэнтэр хийхгүй бол ер нь жоохон өрсөлдөж жоохон ширүүн болчихгүй байх шүүгээ шүү. Манайх тэтэс нэг оноо авчихсан шүү. Ирчиг аваа лээ, тий. Манайхан боломж байна. Тийм. Одоо манай дахиад нэг алтан зүйл ороод ирвэл яг болох гэх юм. Сафири шууд 77 78 83 77 77 88 30 дараагийн сонсогч байна. Аа байна. Арэмэнд. Арэмэнд. Хэмбэлээ. Уцрагаа ойртой сонсогч аа. Сонсогдтгүй. Спикерээр ярьж байгаа шиг байна те. Ганган мөнхөө. Оо, за ганган залуу байсан шүү дээ. За уучлаарай. За ганган залуу. Айгу уурт орч ирсэн. За ганган. Тийм сонсохгүйс юм аа. За амжилт төсөөд хамгийн амархан юмудаас нь асуугаад таачгүй. Амдэрхэн багт орсон шүү. За бэлэн үү? Аа бэлэн биш. За. Эхлэ эхлэ. Асуугаарай. Секунд ч авчих. Ямаа самнаад яадаг үлээ. Тушаад. Тушаад үү гэсэн абцыг бол. Юу хаалур. Аа зөв. Йоо за. Аа тэгвэл ямаа нэрсийг өгдөг үлээ. Арис биш үү? Биш биш. Ямаа нэ биш биш. Хоньныхыг өгдөг үлээ. Аа ноос ноолуур өөр юу гэдэг? Өөрөөр хэлнэ. Ям хоньны арс. Хоньны арсыг өгдөг бай. Хоньны арс. Хоньны арс биш юм уу? Нихи. Оо нихи юм уу? Хот их штэ хот. А би таг өгдөө нихөө. Би юу ноос ноолуур. Окейсээ ондро хит ямаага санаас шууд дошоога явцсан. Мөнгө оттоцтой явчихсан. Ноос ноолуур үлрэл болоогүй штэ. Би яаж мэдгэх гэдэг. Тэгэхээр бол баждаг гэж Ямаа самнаал тушаагаад. Хит ямаага самнаал тушаага явчихлаа. Самнаа тушаачлаа гэж ярьдаг үздэг үгүй юу? Тэгээ юу гин? Ноос ноолуурын. Тэгээд нэхий биш юм. За байцаа. Сайн байна. Миний бүр өсөн гэх юм уу? Сайн байна. Баярлалаа мөнхөө. Ариг сайхан өнгөрүүлээрэ. Хаяа явчихлаа. Энэ хараачтай мөнгөтэй болно гэж байгаа үстэй. Баяждаг гинэ гэж хэрвэл. Тэгтээ ноос долларын үйлрэл болоогүй штэ. Одоо биш үлээ. А биш хаваа штэ. Тийм за. Одоо өвлжих гээд байгаа чинь ноолорын самж хөлдөж алхна. За би жоохон сандраад байгаамаа. За дараг хийсэлсэгч. Ано. Оо байна байна. Сайн байна уу? Сайн байна уу Ремент. Ремент. За хинтэй албагцсан бэ? За айлгүй юм ээ нвэн. Айлгүй юм ээ. Юу лаг нэг түрүүнд нь холбогдчихсэн. Аа наас өрхий. За амиг юм багт орж ирсэн. За баярлалаа. Дөрмөнд мэдчихэгээ те. Аа мэдчихэгээ. Дараа дөрөв сонсчихын. За билэн үү. За. За. Машин дээр гэсэн машин дээр. Гэхдээ эмгтэй хоёр хүний сэтгэлийг юу холбогдог вэ? Утас. Сэтгэлийг үү? Харилцаа, хайр сэтгэл үерхэл дурлал. Аа хайр сэтгэл уу. Урлыг юугаар хийдэг вэ? Гурлыг үү? Юугаар тарай будаагаар. За тарай будааг хэдэд хураад юм бэ? Одоо 9 сард. За намар хураад. Намар хураад чи. Яг 9 сар буюу юм уу? Яа би нөгөө хайр сэтгэл дээр л ягс тэ яг юугаар холбох вэ гэдэг үр арга урчлаа. Сэтгэлийн утас мутас. Харин нөгөө сэтгэлийн хөг мөг гэсэн чи манай энд кекс гэд бичсэн байна. Яг юугаар холбох вэ? Ой за сайн байна. Баярлалаа. Би 2-7 гэж чичүүлэх болохгүй. Баярлалаа. За. За мундаг шүү баярлалаа. Баярлалаа. Хараасаа хонгруулаарэ. Чаг тэгээ бичээд идэх юм уу? Чаги дансны аргаар идээд байна тий. Би наа дэвтэрлүүч шахааж үзээгүй л чи. Гэтэ би итгэл хэдэж. Зүгээр яг хардаад байгаа тэгээ. 2.7 гэж. Бүхэл та гаргах гэж хадтай юу гэж. 5.87 молоо гэж хэлчих чам. Тэгээ үлдсэн 3.0.3 хайцсан байгаа л хэрүүлээ шүү дээ. Тий шүү дээ. Яг 9 сард тариагаа ураахгүй л дуусаа шүү дээ. 8 сард ураач л яг. Тий дараг яссагч. Байна уу? Байна уу? Байна ороминд. За орой нэг. За миний асуултаа асуу. Манай үзээ юм асуух гэдэг. Яг хин юм бэ зэн? За. Юу зэгийнх нь Аз Эрдэнэ. Аз Эрдэнэ өөртөө хочгоороо минийх үү? Гай хүүхэлдэйн киноны баатар ээлж болно. Тий. Радиого унтраагарай. Радиого унтраагаа. За тэгвэл цуураа та давхар сонсогдоод байдаг аахгүй? За тэгвэл цуураа та давхар. Бүр унтраагарай. Тэгээд чинь. За, хочоо хэлээрэй. Ямар хочтой болох вэ? Гай. Бүгдийн киноны нэг баатар. Тэ, нэг баатар. Ямар баатар болох вэ? Хэн болох вэ?
Аалз хүн алз бол ёо. Манайд хүн алз байдаг аахгүй юу? Тийм тий. Тий. За асуултаа. Өөр баатар юу байна хөө? Бэтмен. Гуусаагаа тэгээдэг байх. Оо за байж юм их. За байж байгаарай. Байж байгаарай минийхөө. Эхлээд нь хочоо өгнө. Хүн алз гэдэг хоч манад байгаа учраас цаад өөр хоч өгөх нэ. Өөр. Тий, өөр баатрын нэр. Тий. Бөөди гэд өгчих үү? Бөөди. Бөөди. Зарааны зулцгийг бөөди. Бөөди гэдэг шүү дээ. За, за бөөди амжилт хүсье. Чи сайн нэг жоох эвгүй юм асуух гэж таашгүй байх юм. За, асуулт таасах уу? Амхан. За. За, асуугаарай. А, гуусаагад юу гэдэг вэ? Сам, арг. Зөв. За. Өөр авдаг скутерийг өгдөг бай. Яадаг юм аа? Юу гэ? Өөр авдаг скутерийг өгдөг. Цахилгаан скутер. За. За дахиад нэг. Нүрсэг яугаар гэдэг бай. Нүрсэг. Нүрсэг ээ? Нүрсч. Кокс. Мөнөө. Нүрсч яугаар гэдэг бай мэдэхгүй. Нүрсэг яугаар гэдэг. Нүрсэг юу мэдэхгүй. Мэдэхгүй гэж хариулт өгдөг юм уу? Одоо авч болохгүй. Яугаар гэдэг. Боди. Нүрсэг. Яугаар гэдэг. Нүрсэг тэгээ юу хийдэ? Юугаар хийдэ бөөди? Гэлгаар ороод хайдлаар хийдэг. Аа, тийм үү. Чамаас мэдэж авлаа шүү. Ямар мундаг энэ чи? Шахмал төлш мүл шавцаа юм уу биш үү? Шахмал төлш шах тий. За, за, за баярлаа бөөди. Чи сайн байлаа. Мундаг энэ бөөди. Жохон нүрсээ бодоод. Баярлаа. Хараг сайхан гөрүүлээрээ. Алтчлаа. За. За, баярлаа. Хамтар ажиллагчаа танилцуулаад өөрийн өөрийн бас үг юм бэ. За нэвтрүүлэг хамтралчаар OP-тэ байхад окей буюу за хүн болгондыг санхүүгийн гинти асуудлууд гараад идэг. Тэгээд тэр үед нөө хаашаа хандхаа мэдэхгүй те зээлмэл гэл ингээл асуудалтай байгаад идэг. Тэгвэл танд яг одоо бэлэн мөнгөний хэрэгцээ гарсан бол OP application-ыг татаад байгаа газраасаа зээлийн эрхээр шалгаад 5 сая хүртэл хэрэгтэй кредит карт идэвхжүүлэх боломжтой болж ий. Оо энэ кредит карт ч гэсэн ашигтай шүү дээ. За тэгээд а энэ OP application-аас одоо нэг үнэ 5 сая төгрөгөндөө даруулаа хүссэн хугацаад одоо бараа бүтээгдэхүүнээ аван тэгээ 24 сарын хугацаатай сар бүрийн тогтмол төлөлттэй зээл авч болно. Хэрэглээний лизингийн хүү шимтгэл урьдчилгаа төлбөргүй 6 хувааж төлөх юм боломж ус байгаа маань. Дээрээс нь тэг хүү гэдэг бүтээгдэхүүнээс сонгоо авч үйлчлүүлэх боломжтой. Тэг хүү. Яг анаа. Давуу талаас нь дурдвал ашигласан эрхээс ашигласан хоногоор хүү бодогддог учраас нэмэлт илүү зардал өрөөсө гардаг юм билээ. За тэгээд зээлийн эрх нь өндөр үстэг зарим мод аппликейшны хувьд бол нэг бага байгаад байгаа штеп. Яг миний хүссэн дун гарч ирэхгүй байгаа гэдэг. За ашигласан эрхээ өдөртөө багтаагаад ингээ буцаагаад өгч штеп те. Би одоо нэг өглөө 9 цагийн үед ч юм уу 500 мянган төгрөг авчаад тэрийг 24 цагийн дотор тэр өдөртөө биш 24 цагаас өмнө буцаагаад тийм ээ 10 шүн 22 цаг мөгт өгчүүл надаас хүү авахгүй. Тэр дор нь буцаагаад өдөртөө өгч авчихсан. Өдөртөө өгчж байгаа учраас. Тэрөөсөө хүү шимтгэл бодогдтук юм байлээ. За салбар дээр нь очиод нэг удаа гэрээ байгуулад хаанаас чизээч 24 сарын хугацаанд OP application-ыг ашиглах бүрэн боломжтой байгаа. Аа. За ингэж нэ OP гэд бичээд татаад авчих юм байна. Тэгээд салбарыг мэдэх юм бол нэг энэ application чинь өөрт чинь ойрхон байгаа салбарыг заагаад өгчих юм байна. Аа. Яг байна. Мэдээллийн лавлах нь болохоор 7272 1818 72 72 18 18 гэсэн дугаарлуу залгаад илүү дэлгэрэнгүй мэдээлэл аваарай. Баярлалаа хамтраа син OP-тэй байхад окей. Окей. За, эхлээд шууд 7773 7773 8738 дараагийн сонсогч байна уу? Байна уу? Ремент. Тааремент. Аха, хим блэ? Аа, тэг хүүдг нь халуудчихсан зандаг гэдэг. Зандаг? Зандаг. Тэ. За. За, зандаг аамигийн багт ороод ирлээ. За, за баярлаа. За, зандаг амжилт. Надаар гурван үг таалах нэ. Хүнд хэцүү гурван үг. Манай баг төрүүлж яваа шүү. За бэлэн үү? Бэлээ. За, асуугаа. За, хоньны үртэл. Хонь хурга. Ямааны үртэл. Ишиг. Болооч тий. Үхрийн үртэл. Сарлагын тугалаач. За, болооч. Сарлагч нь бас тугалал гэж явах уу? Тийм биз дээ. Сарлагын тугалал гэдэг. Сарлагын тугалыг бол таараа л гэдэг. Таараа? Тэ. Оо яса хөөх нь иртээ. Туурай гэдэг. Цаг магч дуусаагүй юм уу? Дуусаагүй ээ. Би тэр амдрал ярьж байна. Тэ. Сарлагын үрдэлийг бол яг таарай гэдэг. Тийм байна. Оо мэдлэж авлаа. Баярлаа. За за. 3 оноо гэдэг нам авчих шүү дээ. Ёстой өнгөрж байгаад авлаа. Хориг сайхан өнгөрүүлээрэ. За баярлаа. Өнгөрөө маа өнгөрөө.
Үгүй сарлагийнхаа би өстө мэддэг байсан шүү. Тоороо гэдэг юм. Харин би нэг өөр юм сонсчихсан дээ. Би өөрөө тоороогоо санаагүй сая. Тэгээд төрөөсөө л гэж утсан ерөөсөө. За, эфирийн шоуд атс 77 77 38 83 77 77 88 30 дугаараар тань юм нээлттэй байна. Дараагийн сонсогч байна уу? Байна. Байна уу? Аминь. Заарамин. Заарамин. Яасан ч ахв утга. Аа за, яасан ч ахв. Яасан гоё урт нэртэй. Эрд орж ирээгүй юм байна. Тийм байна. Хөдөөгөр яваад. За, сайхан тинв үү? Хаа сайгүй тинсэн үү? Сайхан тийлээ. Хав харвал. Аа, угаасаа дашраараа л бид таар юм уу дээ. Харин тийм. Өчигөр ар би цагаан байна. Мөнгөтэй хүмүүс харалдаг гэсэн яад яад. Нэгэ тийм. Тийм, мөнгөтэй хүмүүс харалдаг гэж байгаа шүү дээ. За, одоо амжилт. Ундрахын багт орж ирсэн. За. Би нөгөө шинэ болохоор айгүй амархан юм асуугаарай. Зүгээр манах нэмийг айгүй сайн ойлгохтой. Оо за, сайн сайн. Манай шал өөр хүмүүс. Бэлэн үү? За, бэлэн. За. За, секунд яс. Өнгөл үүднээс юу болох вэ? Цас. Цас цас. Хаши хорлол юу болох вэ? Зууд. Зууд их болохоор зэрэг. Юу? Мал өхөн. Мал өхөн. На бот. Болцно уу? Болцоо. Өөр юу вэ наа? Нагурч. Яасан ч юм. Хартаалсан. Хартаалсан. Муу хэвээр. Сустал нөхтэй гэж гасан байлээ. Яасан байлээ? Манайхан сайхан зугаалцсан байлээ. Тэгсэн. Сайхан явсаа. Гэтэ тэр чинь яг зугаалга бол байгаагүй. Тэг бид ид ажиллаа л хийгээ яваад байгаа юм даа. Тэг зурган зүгээр зугаалга шиг те. Тийм харагдах байдал нь зугаалга шиг. За, баярлалаа. Сайн байна. За, хамбараа хэрэг сайхан өнгөрөөлээрэ. Ой ой. Тэр нэг юм араа дагнаа асуучихчаа айгүй амархан юм гэж. Тий штэ. За баярлалаа. Өнөөдрийн сүүлийн сонсогч бол бүгдлээ. Богод яг танилцуулъя. А за нийтдээ 88 хүн оролцоо. Танаач чи 1 2 73 21 дээр 2-ыг нэмэхээр 23 юм байна тий. За танаач хасаа хэлсэн. Би өөрхийгөө тоолмоор гээд 22 байгаа. Өө чигш. 22. Энийг л хасаад хэлчихэе юм уу? Ааха. За бас яах вэ? Ойролцоо дөхөж ирсэн байна тий. Тий дөхөж ирсэн. Тэгээ өнөөдөр оролцсон хамттай байсан бүх сонсогчдоо баярлалаа. Өнөөдрийн нэвтрүүлгийн төрөөд өндөрлөлөө. Студид хөтлөгч Ами ундрах найруулагчаар төвшнөр ажиллаа. Нэвтрүүлгийн хамтран ажилчаар Тиранава болон Калиоперент мөн ОП-тэй байхад окей. Өргөжлүүлэн та бүхэн манд солонгийн орны нэвтрүүлгийн шинхэн дугаарыг хүлээн авсан сонсороо түр байж та байлаа.